нөхцөлд одоо дахиж оруулна гэж. Эрүүг хэрэг үүсгэж ялагдчихаар татсан бөгөөд улсын хурлын гишүүнийгээд өнөөдөр энэ бичгэн дээр сая үнсэн төгөлтөнд бол байж байгаа хэрэг. Тэгэхээр бас нэг өөр ялагдчихаар татдаг юм байна уу? Энд чи одоо хуулийн хувьд бол маш ойлгомжгүй олон том асуулт хариулт болоод байгаа олон зүйл биш үү? Тэгээд энэ дээр одоо маш ойлгомжтой хариулт өгөөд ерөөсөө одоо цаашдаа энэ үүсэж байгаа нөхцөл байдал хаашаа очиж юунд дээр очиж дуусах вэ гэдгийг хармаар байна шүү дээ. Энэ та нар намайг одоо зүгээр үг хэллээ гэд одоо олон хоороо олуулаад нэлж барьж идэж болно л доо. Үнэхээр одоо байх суухын аргагүй л дайрж давширч байна. Гэхдээ тэглээ гэд энэ асууд чинь шийдэгчгүй. Энэ олон төмнө та нар очиж тайвшруулач. Намайг энд баалах яах вэ? Тэрчлэх яах вэ? Тэр бол болдгийг 90 оноос хойш нац гэж зөндөө үзэл явсан. Тэгээ явдгараа л явна. Хилдгээл хилнэ. А гол нь өнөөдөр энэ танхимд одоо хаалттай хийгээгүй их хурлын одоо удирдлага их хурлын гишүүд таавахын баярлалаа. Ард түмэн ч гэсэн одоо прокурорын үгийг сонсоод ингээд тодорхой хариулт авчих байхаа гэж найдаж байна. За 80 дугаар микрофоныг хөө тэр ёс зүйн хороонд юм уу гэсэн. А ёс зүйн хороондоо хариулахар ч гэдэг яах вэ? Чин нэг миг чин. За тэгвэл би юм зөвтгөх шиг хариулж юм. Уу харин тийм. Би харин тэгээд тэр за ямцгт шиг хэрэггүй болч энэ нөгөө дид тороо байнгын хороон тэр холбогдох дид тороо байнгын хороонд хариулаад байгаа бас дэг яасан юм ааш 80 дугаар микрофоныг өгч ерөнхий прокурор микрофон өгч. За гишүүний асуултанд хариулъя. Монгол улсын ерөнхий прокурорын үүрэгт гишүүний ёс зүйн асуудлыг хаа нэгэн газар тавих ийм одоо эрх хэмжээ бол байхгүй. Тэгээ гишүүний ёс зүйн асуудлыг ярьдаг газар тавьдаг байгууллага нь би бишээ. Би зөвхөн эрүүгийн хэрэгт ялагдагчаар татаж яллах ажиллагаа явуулдаг ийм ч үүрэгтэй хөө. Тийм учраас би ёс зүйн хороонд ямар нэгэн байдлаар бичиг бол цаас өгсөн байхгүй гэдэг хэлэх байна. За, оюу хорлох шүү. Оюу хорлох шүү асуултаас. За, би хоёр зүйл тодруулъя.